хүндлэнгөөс харж яхад үнэхээр энэ яамн дотор хөдөлгөөн хийхгүйгээр ажил сайжрах ямар ч боломжгүй гэдгийг би бол Бацур сайд дээр ямар асуудал үүслээ одоо сая ихэд үнэхээр Улаанбаатар сайд маань Монголын урдаа барьдаг цөөхөн эдэн актемчтийн нэг бас мэрэгжлийн хүн очиход энэ салбар яаж хүлээж авч ажлын хамтраад урагшлуулад зүтгэхэд бас мэрэгжлийн хүн ирчлээ шүү гэж байгаа юм ерөөс харагдахгүй байгаа. Тийм учраас би бол ер нь ялангуяа газрын дарга нарын төвшөнд бол нэлийн хөдөлгөөн хийнэ гэж бүр хэлж байгаад хий гэж бодож байгаа юм. Тэгхүүгээр одоо уцаа салгаад алга болчихдаг. Асуудлаа оруулаад ирээчээ гэхээр шалтгаан хийгээд алга болчих. Зарим нэгэн газрын дарга нь бүр одоо эд ачаал болсон үед эмлэх твтэж байжгаад асуудал намжхаар гараад ирдэг ийм байдлыг бол би бас нүдэрэ бодтоо харж байгаа учраас ер нь одоо арт түмдэ хилж яагаад ажил хийх боломжийн мань олгоосоо Тэгэхдээ би хин нэгэн найс нөхөд энтрэй бол авчихгүй. Яг одоо дотроос нь ярилцаж байгаад тэр одоо салбар дотор бэлтгэгдсэн магадгүй зарим нь бүр ангшатны нэгжтэр одоо сайн менежер хэн байна те асуудлаа мэддэг ийм байдлаар асуудалтай хандахгүй бол үнэхээр солио сэлгээ хийж ингэж нэг жоохон үнэхээр өршөлт оруулахгүйгээр хийдэг байсан бол мэрэгжлийн сайд сая очилоо шүү дээ. Тэгэхэд үнэхээр би бол Чулуунбаатар сайдыг яаж бас үнэхээр зовоод битэрч бас уулзаж ярилцсан за үнэхээрийн нэг тийм цус ойртсон хитрхи одоо мэддэг гэдгээ мэддэг хүмүүс мэрэгжлийн хүн ирэхэд тосч аваад хамтраад ажиллаа сайжруул. Тэгэхээр үнэхээр салбарынхаа бодол гэхээсээ илүүтэй их олон одоо тэр юм дээр явж байгаа гадаад дотоодын төсөл хөтөлбөрүүдэд давхар ажил хийдэг. Тэгээ зарим өдрөө яваад алга болчдаг. Ийм мэдээлүүд байгаа учраас би энэ жоохон зоригтой ажиллая л гэж бодож байгаа. Одондоо! Батхан! Юу? Маш их чинь тачин болоод байна. Хоолндоо! Урдлаач, урдлаач!